бичлэгээр Mongolia Troll Tower-ыг үеэлтэйгээ тоглов. Тэгээ чи ерөөсөө үгүй байна. Намайг хүн алгачлаа манайхаа. За нэг серверд орчих хаа. Алгадаг юм яаж авд юм бэ? Харин эднэр одоо нэг юу болсон юм а? Event admin abuse болсон юм а энэ дээр. Тэр үеэр л авсан л та хүмүүс. Гэхдээ би аваагүй. За манай үеэл орж ирлээ. Орцсон штэ. Одоо би энэ явж энэ явж байна. Би дээш явж илээ. За. Би сайн хүнд алга. Үеэл маань ялах байхаа. Би ялахгүй. Нэг бол. Ялж үзүүлэг нэртэй хийн шүү. Нэг бол. Заавал ялж ич дуусна юм шиг. Яа, би лазерт хүрчлээ. Гэхдээ бараг энэ орохгүй гэж магадгүй. Шатаар орчъя. Хаана явж байна? Шатаар ирж гин үү? Яа. Тэгтэл сонин юм болоод байгаа юм даа манай шүү дээ. Э, троллт хүн алга гоё гоё. Битгий бие биенээ троллж орээ, guys. За, энэ дээр эвгүй байд юм да. No. За, энэ нүрээд манай бичлэг хийж ирж байгаа юм да. Ахиж очих юм бол бичлэгээ зогсооно. За, 3 очих юм бол би бичлэгээ дуусгана ер нь. Troll Tower дээр 3 амьтай оролдож үзэв гэдэг бичлэг шүү энэ бол. Ялж чадах болов уу? Тэр хамт үзцгээе. Нэр үеэл дээр лайк sub дараад өгчөөрэй. Маш их тус дэмжлэг болно шүү. Лайк sub дараарай. Дараа. Олон байна Mongolia Troll Tower тоглоё гэж бодсон юм аа бид хоёр юм. Яа, Тэгсэн бид хоёр улаан суурч байна. Энэ чи troll болчихлоо. Өө би troll болсон байна. За, одоо нэг л доош унавал энэ бичлэг жижиг. За, байж байгаарай. Бүгд шатаар явъя. Дүрэм ёсоор нь явъя. Дүрэм ёсоор явъя. Да. Манай үеэл урд явж байна. Ард явж байна одоо. Энийг маш амархан татмаар байвал үсрээл байхад болдог байгаа шүү. За, би Troll Tower дээр муу гэдгээ мэднэ. За, ялсандаа заавал. Заавал ялж иж төгсгөнө. Би 3 унвал дуусна. Одоо 1 2 2 унц нэг л унвал дуусна. Эсвэл үхэх ч юм уу. За, яваад байж байгаарай. За, зүгтээ яа яа. Аа, тэрлээ. Sorry, sorry, sorry. Sorry, би ойрчмааргүй. За. За. Тийш явцгаая. Лазер таан л хэцүү байт юм даа надад. Шатаар явцгаая одоо. Одоо би Oh no, энэ бичлэг дууслаа. Үгүй ээ, энэ юман дээр бичсэн юм чи тооцохгүй. Явцгаая бүгдээрээ. Хи. Үеэл хаж байгаа. За, энэ бичлэг цоцлог.